нийслэлийн төлөөлөгчдийн хурлын 43 дугаар тойрогт нэр дэвшигч Оюунбаатарын мөнх тулд тандрыг баяр хүргэе. Манай мөнх тулд садуу мөнх тулд хоёр хүүхдийн аав нэг сайхан бүсгүй нөхөр. Манай мөнх тулдын одоо дүүргийн эдээс хөрөг оруулалтыг харуулсан багнуу дүүргийн одоо 2, 4, 5 дугаар хорогод баригдаж байгаа 6 км замын санхүүжилтийн экосүрийг манай мөнх тулд олж ирсэн шүү. Баяр хүргэе. Маш олон бүтээн байгуулалтын энэ залуучууд өөрийнхөө гараар энэ өдөртөө бүтээсэн гэж хэлэхэд бол эцэсдэхгүй тийм. Үнэхээр мөнх тулдыг дэмжиж байгаа, мөнх тулдыг хийсэн бүтээсэн зүйл багнуур дүр хагдж байгаа хамтдаа гадгаад ашиг бий сонсъё. Бүгд ийм байгаа байна. Хайста нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын 43 дугаар тойрогт нэр дэвшигч Оюунбаатарын мөнх тулд таныг хөтлөх мөрөж байна. Гишүүд дэвжигчтэй энэ өдрийн мэнд хүргье. Улсын хурлын болон нийслэлийн сонгуулийн нээлт маань өнөөдөр ингээд аль биесээ хуулийн хугацаанд эхэлж байна. За үүний өмнө би та бүхэнд 2-3 зүйл тодруулж хэлсэн юм аа. Энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд улс орн маань яаж хөгжвөө гэдгийг та бүхэн нүдэн дээр ил байгаа. Тэгэхээр би ганц нэг зүйлийг та бүхэнд тодруулж сануулах гэсэн юм. Учир юу гэвэл 12 онд их хурлд ардчсан нам олоолаа болсон. Нийслэлд мөн олох болсон. Дүүрэгт мөн олоолаа болсон. Энийний ач тусаар Монгол улсын хөгжил цэцгэлд нэг шатаар урагшаа алгасан. Монгол улсад томоохон бүтээн байгуулалтын ажлууд хийгдсэн та бүхэн мэдж байна. Би ганцхан жишээ хэлье. Хамгийн тод жишээ манай Багнуур дүүрэгт баригдах 700 мегаваттын цахилгааны станц. Энэ ажил удахгүй эхэлнэ. За их хурл засгийн газартай холбоотой асуудлыг манай гишүүд маань хэлэх баг. За мөн ганц төмөр сайнтай нэг баярлалаа гэж зүйлийг хэлмээр байгаа. Учир юу гэвэл Дэлхийн банкны хөрөнгө оруулалтаар баригдажсэн 640 хүүхдийн суудалтай сургууль биднийг ажил авахд зогссон байсан. Энэ ажлыг ганц төмөр сайд урагшлуулж одоо ашиглалтанд ороод явж байгаа шүү гэдгийг та бүхэнд бас баталгаажуулж хэлмээр байна. Засгийн газар болон нийслэл дүүрэг нэг намаа сонгогдохын бүрдэхийн ач холбогдлыг энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд манай дүүргийнхэн хангалттай мэдэрсэн гэж би өөртөө ойлгож байгаа. Ялангуяа нийслэлийн удирдлагууд болон нийслэлийн засаг дарга Батүлтэй Багнуур дүүргийн ардчсан нам болон Багнуур дүүргийн засаг дарга маш сайн ойлгоцож хамтран ажилласны үр дүнд бид энэ 4 жилийн хугацаанд 50 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг дүүрэгтэй хийж чаджээ. Үүний нэг тодорхой жишээ бол 2008-аас 2012 оны үед Багнуур дүүрэгт боловсролын салбарт нэг цэцэрлэг ашиглалтанд орж исэн бол энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд 4 цэцэрлэг нэг сургууль ашиглалтанд оржээ. Мөн ирэх жилүүдэд энэ сургууль цэцэрлэгийн тоо нэмэгдэнэ. Ингэснээр бид бага насны хүүхдүүдэд олон километр газар ахуулж хол явуулахгүйгээр цэцэрлэг сургуулийг гэрийнхэн хаяанд авчирнаа. Мөн дэд үтцийн асуудлаа бид бүрэн шийдсэн. Гэр орооллын арт зам, хот доторх арт зам, ногоон байгууллагын тогтчил бүгдийг шийдсэн гэж ойлгож байна. Ялангуяа цахилгаан эрчим хүч, инженерийн шугамшилжээ энэ асуудал бол Багнуур дүүрэгт бүрэн шийдэгдсэн. Ирэх жилүүдээс бид гэр орооллоо дахин төлөвлөн гэр орооллынхаа иргэдэд хашаандаа сайхан амьдрах боломжийг нь бүрдүүлсэн ийм сайхан мөрийн хөтөлбөр дэвшүүлж оролцож байгаа. Улсыг хурлч тэр, нийслэлч тэр гэр орооллынхаа иргэд рүү хандсан ажлуудыг маш их хийхээр төлөвлөсөн.
нийслэл өнгөрсөн 4 жилийн хугацаанд 5А мөрийн хөтөлбөр хэрэгжүүлсэн, амжилттай хэрэгжүүлсэн, 100% амжилттайгаар хэрэгжүүлсэн. Ялангуяа Улаанбаатар хотын дэд үндэс нийгмийн суурь сүлжээ бол үндсэндээ шийдэгдсэн. Манай багнууд дөрөвч ялгаагүй шийдэгдсэн. Энэ 5А хөтөлбөрийг үргэлжлүүлээд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд сонгуульд оролцож байгаа манай ардсан нам 5 нэмэх төлөвлөгөөг боловсруулсан. Энэ нь бол 5А-га үргэлжлүүлнэ гэсэн үг. Тэгэхээр багнуур дүр маань илүү сайхан хөгжнөө. Энэ хөгжилд хүргэх үндэс нь бол та бүхэн юм шүү. Та бүхний сонголт юм шүү. Улсын хурлд нэр дэвшиж байгаа манай дөрвөн гишүүн, мөн нийслэлд нэр дэвшиж байгаа бид тавыг багаарн тэмцэлээр манай багнуурын ирээдүйн хөгжил та бүхний төсөөлж байгаагаас сайхан болно гэдгийг би баттайгаар хэлж чадна. Тэгээд Улсын хурлын нийслэлийн сонгуулийн сурталчилгаагаа ингээд албан ёсоор нээснийг ингээд мэдэгдэж байна. Та бүхний санал, та бүхний сонголт, та бүхний бидний багнуур дүүргийн ирээдүйг тодорхойлно шүү. Амжилт хүсье бүгдд нь. Улсын хурлын сонгуулийн 59-р тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч ноён Бадбын мэдрэг та бүхэнд танилцуулалтаа таатай. Бүгд орныг арчилсан цаг тааж тэр үеэс хойш өнөөдрийн энэ цаг хүртэл ажилтай хамтдаа байгаа энэ бүхнийг би танилцуулалтаа таатай. Арчлын одоо ариун та бүхэнд арчлын гомыг одоо хүргэсэн гэрнэ. Төрийн бодлогын төвшөнд юу хийж чадхаа тайлбарлан таниулах, уулзах, ярилцах, улмаар итгэлийгтэн хүлээхээр энэ удаа өөрийн сонгуулийн сурталчилгаагаа нийслэлийн 100 хаяа наран ургах зүгээс эхэлж байна. Та бүхэн Монгол хүний сарвал ухаан, сайхан сэтгэлээр хүлээн авна уу? Та бүхний хүндэтгсэн багнуур дүүргийн төлөө багийн 59-р тойргийн гишүүн Балбар Овгтай мэдрээ. Баярлалаа. Улсын хурлын гишүүн хуучин сайдсан аян гişиг дэмбэлийн Тэмүүжин даныг би хүндэтгэлтэйгээр орон дуудаж байна. Сайдч айдагч орчил би баяр хүргэж байна. Баярлалаа шүү. дахиад цаадуулчин хөгжиж байгаад багнуурыг хот болгоё гэсэн чинь хороогоор хоогод өгсөн гинэ. Хин Тэмүүжин тэгж гэнэ. Багнуур ядсан байхгүй. Яагаад ядсан бэ гэвэл багнуур 4 гишүүнтэй болж. Багнуурын төлөө улсын хурлд дуурах 4 хүнтэй болж байгаа. Багнуурын төсвийг ярихад 4 хүчтэй астан бос боломж өгч байгаа. Нэг хүлээж зөвшөөрч чаддгүй. Багаар ажилтдаггүй хүмүүс багнуурыг 4 хэсэг хурцтай гэж бодож яж магадгүй. Бид бол харин нэг баг миний сонгогд хороо хаан байгаас үл шалтгаалаад би багнуурын имлэгийн төлөө ажиллана. Тэр имлэг намайг сонгосон сонгоогүй гинт байсан багнуурын хэн очив. Скватер дүүрэгт багнуурыг хуваагаад 4 хуваад өгсөн байлаа гэж. Дүүргийн скватер ч бас 4 хуваагдсан шүү дээ. Гэхдээ 4 жилийн дараа би хөлчин, би үндсэн үеийн мэргэжил. Монгол улсад хотын хөгжлийг авчрахын тулд үндсэн үйлд өөрчлөлт оруулах ёстой. Хот гэдэг статусыг бид засаг захиргааны нийтдээ адилхан болохын тулд үндсэн үйлд өөрчлөлт оруулах ёстой. Би энийг хий.
4 жилийн дараа Сүхбаатар дүүрэг дөрөв хуваагдсан Багнуур биш. Багнуур хотод чирэгдсэн Сүхбаатар дүүрэг байна. Би даасан хотод харьяадагдж байгаа Сүхбаатар дүүрэг гэж хэлэгдэх хүртэл Багнуурын төлөө ажиллах Багнуурын 5 багинд байна. Бид бүгд дэмжээ. Баярлалаа. Улсын хурлын 2016 оны 61-р төвөөр дэвшигч Мэгдөрчийн Багчиг гэдэг ажиллагчдаа даатаа. Хад өргөе. Баярлалаа. Залуучуудын, эхчүүдийн, төрийн аль багчдын дунд нь би ажиллах болно. Багнуурынхандаа Бачимгийн болцоог тавьж байгаагаа дуулгая. Тэгш сар бүрийн эхний 7 хоногт би Багнуурынхантайгаа байнга уулзаж ажиллах болно. Бүхний талд зүдэрсэн олны дунд нь орж иж ажиллахаар би ирлээ. Та бүхэндээ баярлалаа. Баярлалаа. Ээж хүний үг, их хүний үг ийм л байдаг. Тэгээд би гантмар сайтын зүгээр би олон жишээг ярихгүй. Тэр зүгээр хийсэн зүйл тань дэндүү болон байгаа харагдаж байгаа. Ийм л бүтээн байгуулалтыг эзэн улсын хурлын сонгуулийн 62 дугаар арчсан намаас дэвшигч тусны би гантмар таныг тайснаа хүндэтгэн өрж байна. Та бидний үр хөвгтийн төлөө бодит үрдүн авчирсан гэрхэм улсын хурлын сонгуулийн 62 дугаар дарагт арчсан намаас дэвшигч тусны би гантмар таныг тайснаа хүндэтгэн өрье. Энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд үнэхээр монголчууд бид юу хийж чаддгаа бол харсан ийм 4 жил байсан. Гэхдээ бид нэг зүйлийг ойлгосон. Бид чадах юм байна гэж ойлгосон. Бид чадах юм байна. Бид хүүхэд бүрээ хөгжүүлж чадах юм байна. Хүүхэд бүрт авьяас байгааг бид мэдсэн, үзсэн. Хүүхэд бүрийн авьяасыг хөгжүүлж чадчих. Монгол аялал жуулчлалыг хөгжүүлж болж байна. Тэрийг харлаа. Бүтээн байгуулалтыг хийж болж, хуулийн шинжилэл хийж болж байна. Эдийн засгийн таатай бодлого явуулж болж байна. Хямд хүүтэй зээлийг бид ард түмэндээ санал болгож чадчихээн. Сайн оюутны зээл 5%, ипотекийн зээл 8%. Энэ бол бидний хийж чадж байгаа илэрхийлэл. Засаглалаа ч гэсэн сайжруулж болж шүү дээ. Манай Батчимэг гишүүн бол яг засаглалаар мэрэгдсэн хүн. Төрийн албыг бид нар ил тод болгож чадчихээн. 11 төв дээр очсон дуудлага болгон сайдын өрөөнд ирдэг. Энэ бол үнэхээр сайн хэрэг. Үнэхээр сайн хэрэг. Бид хийж болж байна. Энийг үнэхээр Монголын бидний одоо хүсэж байгаа хөгжилтэй холбоход хугацаа хэрэгтэй байна. Тийм учраас ардчилсан нам 2012 оны сонгуульд мөрийн хөтөлбөрөөр ард түмэндээ санал болгохдоо 2020 гэж хэлсэн нь бас бидний тооцоо алдаагүй юм шиг. Болно, хийж болно. Тэгтээ хугацаа хэрэгтэй. Энэ хугацаа бидэнд юунаас их чухал, юунаас илүү чухал байна гэж ингэж харагдаж байна. Тэгээ бид хэд бол одоо энэ 4 жилийн хугацаанд Багнуурыг өстө гайхамшиг бүтээнэ гэж худлаа амлахгүй. 4 жил гэдэг чинь хугацаатай. Бид нар тэгтээ бусад багийнхнаас арай
барьцтай ажил хийх юм аа. Бид нар Багнуурын хүүхэд бүрийн хөгжлийн төлөө бид хэд зогсож чадах юм аа. Бид нар Багнуурынхаа багш нарыг нийгмийн асуудлыг шийдэхин төлөө бид хэд зогсож чадна. Бид хэд ямар ч байсан Багнуурын багийнхнаар овгөлсөн барьцтай юм үлдээнэ. Та бүхэн итгээрэй. Барьцтай юм. Энэ Ардчилсан намын мөрийн хөтөлбөрт байгаа барьцтай юм биднээр овглож 4 жилийн дараа үлдэх болно. Багнуур дүүргийн хөгжил түвшнийг үргэлж өндөр түвшний төлөө ажиллах энэ таван хамтдаа бүгдээрээ бэлтгэцгээе. Та бүхэн сайн эрүүл их болгоны 5 түвшнийг явуулсан. Ойн түвшний маш баярлалаа.